Түүхийн хичээлүүд бидэнд заахдаа нацист Германы удирдагч Адольф Гитлер 1945 оны 4-р сарын 30-ны өдөр өөрийн эхнэр Эва Брауны хамтар Берлин хотын төвд орших нууц байранд цианидуун амиа хорлсон гэж сургадаг. Гэтэл цаг хугацааны эрэхээр энэ таамаг өөрчлөгдөж Гитлер цианид уусны дараа өөрийгөө буудсан. Эсвэл анхнаасаа цианид уугаагүй гих мэтэр зөрүүтэй ярианууд гарах болсон. Амиа хүнөөсөн хоёрын цогцсыг итгэлт хүмүүсэн зөвөрлөн гаргаж, газар тухсан томоохон шуудунд хийн, дээрээс нь 50 литрийн шатхуун асгаж, гад дүрлэгцэн бүх зүйл дуусав. Энэ бол бид бүхний мэддэг түүх. 2-р дайны төгсгөл, Гитлерийн төгсгөл. 1945 оны 5-р сарын 1-ний өдөр Германы радио нэгэн ноцтой мэдэгдэл хийсэн нь Германы удирдагч Гитлер нас барсан гэх мэдээ байв. За тэгэхээр Гитлерийг үхсэн эсвэл амьд эсэхтэй холбоотой энэ бүх хувилдааны онлын шинжтэй асуултууд нь чухам энэ асуудлаас үүсэн анх би бодож гарч ирсэн байдаг. За учир нь гэвэл зөвлөлт холбоот улс төр Америкийн нэгдсэн улс тэргүүтэй барууны эвсэгч төр аль аль нь ялгаагүй тэднэрт Гитлерийг үхсэн гэх ямарч баримт байсангүй харин тэдний Гитлерийг амь насаа авцсан гэдэг цор ганц тэдний авч ирсэн их сургууль чинь гэвэл Германы буюу одоо нацистийн Германы Гитлерийн өөрийнх нь ард түмнийх нь радиогоор зарласан Гитлерийг үхсэн гэх мэдээлэл байсан. Тэгэхээр энэ мэдээ ганцаараа өөрөө хангалттай баримт бод чадахгүй. Хэдийгээр уг мэдээ зарлагдсан боловч Берлиний төлөөх дайн эд үргэлжилсээр байлаа. Радио мэдээ цацагдсны маргааш буюу 1945 оны 5-р сарын 2-ны өдөр Улаан армийн цэргүүд Гитлерийн нуугдж байсан гэгдэх сүүлчийн бэхлэлтийг эзлэн авч нэгждэг хэв. Энэ үед Улаан армийнхныг BBC-ийн тусгай бүрэн эрхэт сэтгүүлч дагалтан явж байв. Тэгээд тэд нэгэн учир битүүлэх зүйлийг олжээ. Халмаг хар үстэй, уруулны дээд хэсэгтээ жижигхэн сахалтай нэгэн ирийн цогцсыг олсон зөвлөлтийн цэргүүд түүнийг анх хараад Гитлер байна хэмээн итгэжээ. Гэвч Гитлер биш болох нь хожим тогтогдсон юм. Зөвлөлтийн эмч нарын бүрэлдэхүүн ирж, олон талаас нь харьцуулан үзэсний эцэст түүнийг Гитлерийн орлон тоглогч буюу муухан хувилбар нь гих дүгнэлтэнд хүрсжээ. Ер нь орлон тоглогчдын хувьд дэлхийн 2-р дайнд хамгийн голлох үүрэг гүйцэтгэж байсан хүмүүс гэхэд буруудахгүй. Ард түмний эцэг гэгдэг Сталинд 4-5 орлон тоглогч, Их Британий Винстон Черчиллд 1, Гитлерт ч мөн 4-5 орлон тоглогч байдаг байв. Гитлерийг төрийн эрхэнд гарсан цагаас хойш түүний амь насыг хөнөөх гэсэн нийт 6 удаагийн оролдлого гарсан байдаг. За эдгээр оролдлогын нэгээр нь уран сайхны кино үртэл хийсэн байдгийг та бүхэн сайн мэдэх байх. За тэгэхээр Гитлер яаж энэ бүх оролдлогуудаас амьд үлдсэн бэ гэхээр магадгүй үүний нууц нь түүний орлон тоглогчд ажилла сайн хийсэнд оршиж байсан байж бас магадгүй юм аа. Зөвлөлтийн цэргүүдийн олсон тэр цогцос Гитлерийн орлон тоглогч байсан эсэхийг хинч хэд ч мэдэхгүй. Гэхдээ бидний мэдэж байгаа ганц баттай үнэн гэвэл зөвлөлтүүд ч тэр холбоотнууд ч тэр аль ч тал 1945 онд Гитлерийн цогцсыг олоогүй явдал юм. Үнэхээр ч 1945 оны 4-р сарын сүүлэр буюу тодруулах бол 30-ны өдөр Гитлерийн хамгийн сүүлчийн хорогдох байранд хоёр хүн амиа алдсан байж магадгүй. Гэхдээ тэд нар ямар ч байсан Гитлер болон түүний гэргий Эва Браун нар бол биш. Харин тэдний оронд магадгүй орсон тоглогч нар амиа алдсан байхыг үгүйсгэхгүй. Гитлерийн үхлийн талаар судалдаг бүхэл хувилдааны онолчд энэ хүү орсон тоглогчдыг өмнөөс нь үхүүлдэг нууц хувилдааныг гардан гүйцэтгсэн хүнийг түүний хувийн нарийн бичгийн дарга Мартин Борман гэдэгт төгс сэтгэлтэй байдаг. Гитлертэй уулзахын тулд хэмгаач байсан. Эхлээд Мартин Бормантай уулзах ёстой. Угаас үүднийх нь өрөөнд бичгийн машинтайгаа ноцолтон зүг бүр сэжиглэнгүй харах энэ нэрийг алгасах боломж гэж үгүй. Борманы хувьд бол Гитлер түүний хамгийн сайн найз, хайртай удирдагч, хүндэт фюрер нь байсан. За энэ ч утгаараа Борманы хувьд Гитлерийн амь нас бол энэ дэлхий дээр хамгийн үнэт баялаг бол болж байсан гэж хэлэхэд бол буруудахгүй хаа. За тэгэхээр тухайн үед бол дайны хувь заяа ер нь хаашаа ирэх нь нэгэн тодорхой болчихсон байсан. За тэгэхээр Борман өөрийнх нь хайртай удирдагчийг хэрхэн аврах вэ гэвэл Гитлерийг аврах цорын ганц арга зам нь Гитлерийг өхүүлэх явдал байсан. За учир нь Гитлер үхэж ойжл Гитлер хамгийн аюулгүй байх байсан. Гитлер үхнэ гэдэг нь Гитлер яраас хинч мөрдөж чагнаж дагаж мушихгүй гэсэн үг. За тэгэхээр асуудлын гол нь бол энд л оршиж байлаа. Хэрвээ энэ бүхэн үнэн бол 1945 оны 4-р сарын 30-ны өдөр Гитлерийн хамгийн сүүлчийн хорогдох байранд Гитлер болон Эва Браун нар биш харин тэдний орсон тоглогчд өөрсдийнх нь амьдралын хамгийн сүүлчийн эмгэнэт жүжигэд тоглосон болж таарна. Дайн дууснаас 2 жилийн дараа буюу 1947 оны 5-р сарын 8-нд
Герман дахь Америкийн нэгдсэн улсын цэргийн тагнуулынхан тухайн үеийн холбооны мөрдөх товчооны дарга Эдгар Гүберт хандан нууцын зэрэглэлтэй нэгэн мэдээллийг илгээв. Энэхүү тайланд дурдсанаар Герман дахь Америкийн армийн албаны хүмүүс Гитлерийн цогцсыг олж чадсангүй, мөн түүнийг амиа алдсан гэх ямар ч баттай их сурвалж олдсангүй хэмээх үгс байв. Гитлерийн хорогдож байсан хамгийн сүйтчин бункерийг зөвлөлтийн улаан армийнхан эзэлсэн тул Гитлерийн цогцсыг улаан армийнхан авч явсан гэж үздэг. За үүнийг бол улаан армийн талбайхан бас хүлээн зөвшөөрдөг байгаа. За гэхдээ үүнд ганцхан том асуудал тулгарсан нь Гитлерийн шатсан цогцсыг таниулах ажиллагаа дэндүү учир дутагдалтай болсон оршиж байгаа юм а. Үнс болтлон шатсан цогцс бол Гитлер мөн гэдгийг баталх үйц өчүүхэн ганц сэжүр байдаг нь тал хэсэг нь шатсан шүд байв. Энэ шүдний эзэн Гитлер мөн эсхийг тогтоохоор зөвлөлтүүд Гитлерийн шүдний эмчийг дуудаж үзүүлсэн бөгөөд өнөөх эмч нь мөн байна хэмээн мэдэгджээ. Гэхдээ энэ нь хангалттай баримт нотолгоо биш юм. Харин өнөөдөр уг шүд Орсын холбооны улсын мэдээлт байдаг бөгөөд ДНК эсийн шинжлэх ухаан өндөр түвшинд хөгжшгөөд байхад яагаад Гитлерийн шүдийг түүний төрсөн гэгч Паулагийн цогцостой дүүцүүлэн үзэж шинжлэхгүй байгаа нь одоо ч хачирхалтай байгаа юм. Шатаасан цогцос бол Гитлер мөн эсхийг нотолхоор олон улсын эрдэмтэд удаадаараа Орсын засгийн газарт ДНК-гийн шинжилгээ хийх хүсэл тавьсан боловч тухай бүрт Орсууд зөвшөөрөөгүй юм. Тэгвэл үнэхээр Гитлер 1945 онд нас бараагүй бол тэр хайчсан бэ? За тэгэхээр Гитлерийг чухам хаашаа явсан талаар маш олон таамаглалууд байдаг. За тэднээс хамгийн алдартай хоёр таамаглалаас нь дурдвал за эхний таамаглал нь бол Гитлерийг Аргентин руу явсан гэж үздэг. А хоёр дахь таамаглал нь бол Гитлерийг Антарктид руу зогцсон гэж үздэг байгаа. За тэгэхээр эхлээд хамгийн алдартай таамаглалуудын нэг болох Антарктидын таамаглалын талаар авч үзье. 1938 оны 12 дугаар сарын 17-ны өдөр Нацист Германы Швабенланд хөлөг онгоц хөлгийн багийн 82 гишүүдийн хамтаар анхлан Антарктидын зүг хөдөлсөн талаар хөдөлшгүй баримтууд бий. Энэ цагаас хойш удаадараа германчууд хэд хэдэн судалгааны онгоцууд бүр суурьшигчдэд тээвэрлсэн хөлөг онгоцуудыг хүртэл илгээсэн баримтууд олдсон. Эдгээр баримтуудаар суурилан 1946 онд Америкийн нэгдсэн улсын засгийн газар их үсрэлт хэмээх цэргийн нууц ажиллагаа явуулсан бөгөөд энэхүү ажиллагааны үндсэн зорилго нь Антарктид дахь нацистуудын нууц баазыг илрүүлэн устгахад чиглэж байв. Харамсалтай нь үл мэдэгдэх нисдэг биетүүдийн дайрлтын улмаас уг ажиллагаа үндсээрээ бүтэлгүйтсэн гэдэг. Тэгэхээр нацистууд Антарктидд очих хэд хэдэн шалтгаантай байсан. Хамгийн эхний шалтгаан нь гэвэл Гитлерийн хувь хүнийх нь үзэл бодол, итгэл үнэмшил буюу тэрээр далд ертөнц ер бусын үзэгдлүүдэд туйлын дуртай байсантай бол холбоотой. Харин хоёрдугаар шалтгаан нь гэвэл Гитлер хүн төрөлхтний өмнөх соёл иргэншил буюу лемурчуудын соёл иргэншил өнөөдрийг хүртэл Антарктидийн мөсөндор нуухтастай байгаа гэдэгт итгэдэг байсантай холбоотой. Харин 3 дугаар шалтгаан нь гэвэл хэрэв 3 дугаар рейхийн эзэнт гүрэн нуран унаж эсвэл дайнд ялагдах юм бол Гитлер өөрийнх нь хүчийг дахин сэргээхийн тулд Антарктид твийг цэргийн нууц төв бааз болохын хувирахад оршиж байсантай холбоотой юм а. Гитлер Антарктидыг зорьсон гих таамаг магадгүй танд үнэмшилгүй сонсогдож байж болох юм. Тэгвэл нөгөө нэг таамаг буюу Аргентин явсан гих асуудлыг нэг тунгаагаад үзээрэй. Дэлхийн 2 дугаар дайны төгсгөл гэхэд нийт 10 гаруй мянган нацист офицерууд Аргентин руу зохцсон гэх тоон баримт бий. Энэ бол зөвхөн офицеруудын тоо бөгөөд үүндээр байлдагч энгийн иргэдийг нэмбэл замбраагүй тоо гарна. Тэр ч утгаараа өнөөдөр тус улсад нийт 3 сая гаруй германчууд амьдардаг бөгөөд Аргентиний хүн амын 8.6%-ийг айрын үндэстнүүд эзэлдэг байна. Тэгэхээр үнэхээр германчууд хэдэн 10 мянгаараа тухайн үед Аргентин руу зугатж болоод байхад Германы удирдагч Гитлер яагаад азгүй царайлаад тэнцэнэ үлдээд амиа хорлон гэж тэр ч бас зугатсан байх боломжтой юм а. Төрүн хэлсэн Гитлерийн нарийн бичгийн дарга Борман 1945 оны 5 дугаар сарын 1-ний өдөр буюу Гитлерийг амиа алдсан гэдгийг олон нийтэд зарлах өдөр орс сургуй алга болсон байдаг. Түүнийг Берлиний хаанаас ч хизээч олоогүй гэсэн үг. Тэгэхээр энэнд юу гэсэн үг вэ гэвэл араасаа нэгэн таамгийг дагуулж ирж байгаа нь Борман Гитлер болон Эва Брауны хамтар Аргентин руу зугатсан байж болсошгүй гэх таамаглал юм а. 1955 оны 10 дугаар сарын 3-ны өдөр Америкийн нэгдсэн улсын тагнуулын төв газарт нэрээ нууцлсан нэгэн баттай их сурвалжаас Семи Лоди гэх нууц нэртэй зурвас ирэв. Энэхүү зурвасд дурдсанаар зөвлөлтийн цэрэг Филипп Сетроин Гитлертэй уулзсан бөгөөд хамт авахуулсан зураг нь хүртэл бий. Мөн дайн дуусаад 10 жил өнгөрсөн тул Гитлер өөрийг нь хүмүүс хайхгүй байх хэмээн найдаж байгаа талаар дурджээ. Харин тагнуулын ерөнхий газар уг зурвасын дараагаар мөрдөн шалгах ажиллагаа эхлүүлсэн эсэх нь тодорхойгүй юм.
Тэгвэл нэгэн асуулт урган гарч ирж байгаа нь зүүн талаас зүвлэлтүүд баруун талаас холбоотнуудад бүслэгдсэн герман улсаас гитлер хэрхэн зүхтэж чадав гэх асуулт юм. Хариулт нь тун энгийнч гэж нэлээд эдрээтэй. Учир нь гитлерийн тусгай албаныхан нэгэн алдаа гаргасан юм. Тэд гитлерийн талаар бүх тэмдэглэлийг хөтөлсөөр байсан бөгөөд 1945 оны 4-р сарын 30-ны өдрийн 16 цаг 30 минутанд буюу гитлерийг амиа хорлосноос 1 цагийн дараа гитлерийг хувийн хаан JU-52 онгоцныхон дэргэд зогсож байсан тухай тэд тэмдэглэн үлдээсэн байдаг. Харин гитлерийн онгоцны жолоочор алдарт нисгэгч Ханс Ульрих Рудольф, эмэгтэй нисгэгч Хана Райх, гитлерийн хувийн нисгэгч Ханс Бауэрнаар оролцсон бөгөөд гитлерийн зугтаалгах нууц ажиллагааг Сират гэж нэрлсэн талаар бүдэг бадаг баримтууд бий. Энэ талаар Жерард Вильямсын бичсэн Сард Чон гитлерийн оргөлт хэмээх номон дээр тун тодорхой байх бөгөөд гитлер Берлинээс өөр 100 гаруй нисэг онгоцоор хатгалуулан зөвлөлтийн агаарын зенит буужингаас зүхтэн гарч Испанд хүрч тэндээс шумбагч онгоцоор Аргентинд хүрсэн талаар бичсэн байдаг. Тэгэхээр 20-р зууны хамгийн муу нэртэй хүн болох гитлер үнэхээр 1945 онд бус, харин Аргентинд эрэг чөлөөтэй амар тайван амьдарч байгаад бүр хожим өгсөн бодч таарах уу? Дээр дурдсан бүхий л баримт болон таамгууд дээр тулхурлан өөрийн мэдрэмжээр логик дараалалаар нь бодож үзээд энэхүү хувилдааны онолд итгэх хэсэг нь гагцгүй таны сонголт болон үлдэж байгаа юм.